Сүүлийн хяналт шинжилгээний хэлцээс дээрх гурван байгууллагт байгууллагын төсөвт хяналт шинжилгээ хийсэн. За одоогийн байдлаар өргөн барьсан төсвийн төслөөр улсын дэд шүүхийн төсөв 10 тэрбум төгрөгөөр буюу 3 дахин нэмэгдэхээр тийм тооцоолол оруулж ирсэн байгаа. Энэ нэмэгдлийн дийлэн нийт зардлын өсөлтийн 60.2% цалин хөлс, түүний нэмэгдэл 8.1% ажил олгогчоос төлөх нийгмийн даатгалын шимтгэл, 2.9% хангамж барометрийн зардал, 3.6% эд хөгжил урсгал засварын зардал, 2.9% томилт зочны зардал, 2.1% бусдаар гүйцэтгүүлсэн ажил үйлчлэгээний зардал, 6% бараа ажил үйлчлэгээний зардал, 13.7% ажил олгогчоос олох тэтгэмж урамшууллын зардал эзэлсэн байна. За хөрөнгө оруулалтын зардал бол 21 оны батлагдсан төсөвтөөр тусгатааг 1.89 тэрбум төгрөг нэмэгдэж орж ирсэн байгаа. Шүүхийн хөрөнгө оруулалтын зардал шүүлтлийн 7 жил тэг явсаа. Шүүхийн зориултаар баригдсан нэгч барилга байгууламж байхгүй. Шүүхийн парк, тээврийн хэрэгслийн парк шинжилэл 13 оноос хойш бас хийгдээгүй. Энэ хүрээнд өнөөдрийн бас ковидын нөхцөл байдлыг бид маш сайн ойлгож байгаа. Тэгээ өнөөдрийн оруулж ирсэн төсөв бол ямар нэг байдлаар нэг амьсгаагаар оруулж ирсэн зүйл байхгүй. Гэхдээ нэг жишээ хэлэхэд л тэр хаан уулд үргэдэх шүүхийн цогцолбор барилгыг бид 3 жил одоо хугацаанд барьхаар 32.7 тэрбум төгрөгийг л 8.7 гэдэг юм уу энэ жил оруулж ирэх. Яг ийм зарчмаар болвол явж байгаа шүү. Улсын дэд шүүхийн хөрөнгө оруулалт дотор шүүхийн сургалт мэдээллийн хүрээлэнгийн барилгын шинэ барилгын нөхцөл байдлын үүсэлтэнтэй холбоотой тэзүү хийхэд шаардлагатай хөрөнгүүд тусгагдсан. Гишүүний ярьсанаар нийт шүүхийн байгууллагуудын хүрээнд 22 оны төсөв дээр шүүхийн ерөнхий зөвлөлийн төсөвт 31.7 тэрбум төгрөгийн санхүүжилт дүн бүхий 6 албан конторын барилгын байгууламжийн санал ирсэн байгаа. Үүнээс 3 нь иж бүрэн зураг төсөвтэй, 3 нь техникийн нөхцөл шинээр авч гадны инженерийн шугамсэлж байгаа зураг төсөв хийх шаардлагатай гэж орсон байгаа. Тамгын газраас бол дээд шүүхийн хөрөнгө оруулалттай холбоотой хэсгээр бол сургалт судалгааны хүрээлэнгийн барилгын зураг төслийн ажлыг хэлсэн. Зүгээр тэр дээд шүүхийн би төрөний асуулт нь бас жоон дутаар олчих боллоо. Дээд шүүхийн хяналтын шатны чиг үүрэг өөрчлөгдөж байгаа боловч энийг өөрчлөлтийг дагаад яг хэргийн тийм судалгаа гэдэг юм зайшгүй хөгжиж ирж байна. Өөрөөр хэлбэл хяналтын шатнд ирж байгаа хэрэг хяналтын шатны шүүхөр хилцэгдэх тэр босгыг даахын тулд наадталт дээр нь хэргийн одоо судалгааг судлаач нар хийх, судлаач туслахууд хийж танилцуулах гэх юм ажил байгаа юм шүү гэдгийг бас хууль зүйн байнгын орныхан сайн анхаарал даваарай гэж хүсэх байна.